Аримдэргийн үзэгчдээ Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод 7 цаг 10 минут мэдээ эхэлж байна. Онгорсоос хойш сүүлийн 3 сар дараалан нүүрсний үн экспортын биет хэмжээ тасралтгүй унлаа. За унах унахта тоон сар сараар нэмэгдсээр байгаа юм. Улсад ирэх орлого энэ хэмжээгээр тасалдаж иргэдийн халаас бас гарах зардал улам зузаарсаар байгаа тоон үзүүлэлтийг өнөөдөр үндэсний статистикийн хорооноос танилцууллаа. За нэг нотлохоо нь инфляц улсын хэмжээнд 9.1% гарчээ. Онгорсноос хойш улсын орлого буурч гарах зардал нэмэгдсэн цэглэлээр 2 сар явсан. Энэ байдал 3 сард ч үргэлжилж экспорт 17.5%-аар буурч эсрэгээр импорт 5.5% өсчээ. Гаднаас худалдаж авах автомашин, нефтийн бүтээгдэхүүн нэмэгдэж гарах ёстой нүүрс 883 сая доллараар буурсан тоо үзүүлэлт гарсан байна. За хэд өөдрөг батлагдсан төсвийн гүйцэтгэл ёсоор бол сар бүр 10 сая тонн нүүрс экспортлж байж жилийн эцэст 100 сая тоннд хүрэх ёстой байлаа. За гэвч онгорсноос хойш 3 сарын хугацаанд 17.5 сая тонн нүүрсийг хэлгээр гаргажээ. Нийт экспортын бол 94.8% бол уул уурхайн гаралтай бараа бүтээгдэхүүн экспорт эзэлж байгаа. За энэ уул уурхайн гаралтай бараа бүтээгдэхүүн дотроо за нүүрсний экспорт биет хэмжээг нь аваад үзэхэд өмнөх оны мөс 3.3% буурсан байна. За үнийн дүнгээр аваад үзэхэд 39.7% буурсан. За нүүрс тоннтод бол 47.1 ам доллараар одоо хэлийн дундаж үнэ бол өмнөх оны мөс буурсан байна. Ажил удаашрж альва зүйл бүтгэ болоод ирэнгүүт дарга цэрэггүй худалдааны дайнаар өөрсдийгөө халахвчилж байгаа. Ганц хамгаалалт хийж чадхааргүй тоон үзүүлэлт инфляц болжээ. Өнгөрсөн жилийн 3 дугаар сард 6.2% байсан инфляц жилийн хугацаанд 9.1% боллоо өсчээ. Гэхдээ энэ өсөлтөд мах сүү зэрэг үндэсний үйлдвэрлэлийн үнийн нэмэгдэл гол нь нөлөөлсөн байна. Өөрөөр хэлбэл импортын бараа бүтээгдэхүүн инфляцид төдийлөн савлгаа үүсгээгүй байна. Ковидын үед бол ерөнхийдөө нөлөөлөл нь бараг 60 орчим хувийн нөлөөтэй. Инфляцид бол голлох нөлөөллийг импортын бараа үзүүлэлт байсан бол одоо бол эсрэгээр яг дотоодын барааны нөлөөлөл бол дийлэнх нөлөө үзүүлж байна. За тэр тудаа сайн хэлсэн бол мах болон хүнсний нугуулын сарих дээр бол голлох нөлөө үзүүлсэн байна. Мөн инфляцийн энэ өсөлтөд орон сууцны үн жин дарж байна. Ялангуяа хуучин орон сууцны үн шинээсээ дутхааргүй өндөр үнэтэй болсон. Тухайлбал өнгөрсөн сард хуучин орон сууцны 1 м квадрат талбайн дундаж нь 4.4 сая төгрөг болж Сүхбаатар дүүрэгт хамгийн өндөр буюу 5.6 сая төгрөгийн үнэтэй байна. Ялангуяа Чингэлтэй дүүрэгт байрлах хуучин орон сууцны үн өнгөрсөн оны мөн үеэс 37%-аар өсчээ. Манай улс нүүрсний зах зээлээс энэ жилдээ л ашиг олно гэдэг саналтгүй зүйл боллоо. За ингээд хөдөө аж ахуйн салбараа түших сонголт байна. За гэтэл арьс ширний адил ноолуур бас үнгүйдэхтэй тулсан уу гэх асуудалтай тулгарлаа. 2013 онд Халтмаагийн Баттуулга хөдөө аж ахуйн сайдаар ажиллаж байхдаа малын түүхийд тэр дундаа арьс шир экспортлохыг хориглосон. Энэ шийдвэр ямар хортой байсныг үзэгч та хэлүүлэлтгүй мэдэх үзье. 20-30 мянгаар үнэлэгддэг байсан арьс шир чихрийн цаасны чинээч үн хүрхэ болсон. Яг энэ алдаа ноолуурын экспорт дээр ч дахин давтагдах гэж байгааг 2 жилийн өмнө эдийн засаг хөгжлийн сайд Хүрлбаатар хэлж байлаа. Халтмаагийн Баттуулга хөдөө аж ахуйн сайд байхдаа арьс ширийг экспортлохыг бүрэнсээ хориглосон байсан. Тэр шийдвэрийг дахиад хүчингүй болгосон байна. Ингэснээрээ одоо хэлээр гарч байгаа мэдээг аваад үзэхэд бол арьс ширийн экспорт нэмэгдсэн. За ноолуурын ч гэсэн бас харьцангуй гайгүй гарахын боломжтой төр зураг харагдаж байгаа. Ер нь энэ өнгөрсөн хугацааны тэр арьс ширийг экспортыг хориглосноос одоо гарсан шийдвэртэй эргээд үзэхэд бол ямарваа нэгэн зүйлийг хааж боож байгаа тэр салбар хөгждгөө гэдгийг бидэнд одоо яс маханд тул одоо ойлгуулж өглөө шүү дээ. Өнгөрсөн 2 дугаар сараас эхлэн угаасан бос самсан ноолуур гаргах засгийн газрын тогтоол хэрэгжиж эхэлсэн. Үр дүнд нь 200 мянга гаруй малчин өрхийн бүхэл бүтэн санхүүгийн их усвэр доголдохтой тулаад байна. Нэмэн өртөг шингээгээд улсын орлого нэмэгдэж малчтын авдаг хэдэн төгрөг үржигдэх нь мэдээж нааштай хэрэг. За тэглээгээд нэгийг нь заавал хааж боогдуулан байж шийдвэр гаргадагаас болоод ноолуурын үн зарим аймагт 2 дахин унжээ. Энэ засгийн газар бас энэ ард иргэд малчтын амьдралыг их хурл бас авчирмаар байна. Одоо 80 мянган төгрөгийн тонн ноолуур гэж юу гэснэгүй. Чин 160-70-аас дээш байсан ноолуур одоо 80 болж идэг 50% бүүдсэн байх малчин үеэр яаж амьдрах юм болж байна. Энийг бас дээд газар энэ их хурл дамжуулж яваар байна.
145-аар чөлөөсөн байх хөнгөлөлтөж ихэндээ жоохон өндөр гардаг байхгүй да. Тэгэл нэг хаашлах талаатай гэж 140 мөчтэй хөнгөлөлтөж гэсэн тэгээд 135 руу зорсон байх хэрэг гэсэн. Яг 138 гэсэн 140 гэсэн. Өнөөдрийн байдлаар 1 кг долларын ханш эмээлт зах дээр 110-аас 120 мянган төгрөгийн хооронд байна гэлээ. За нэмэн өртөг шингээгээд гаргыг гэхээр дотоодын үйлдвэрлэгчид 1 кг-ыг 20-оос 30 мянган төгрөгөөр самдаг, харин хятадууд 5 мянгаар самдаг гэлээ. Төрцгийг хараад хүмүүс чинь тэгэл жоохон 2-3 илээр нэг хоолойд мөнгө залгаал тэгж л өгч шүү дээ. 1000-аар самдаг байсан бол Монгол тэрийг самгахад 15 юм уу 20 мянган төгрөгөөр самгах болчиход байгаа байхгүй. 130-тэй 50-д авдаг байж шүү дээ. Одоо тэгэл тэгсэн чинь одоо 110 гэдэг ингэж авчих шүү дээ. Ноолуурын үн унсан нь тарифын хязгаарлалттай холбоотой. За гэхдээ цагаан алт хөтөлбөрийг хэрэгжүүлсэн тулдаа энэ зэрэгтэй байна. Ноолуурыг угаагаад бүр самнах дотоодын үйлдвэрүүдийн суйрлагдсан хүчин чадал 150-аас 200% гэж салбарын сайд нэрлэв. Түүний энэ яриаг сонсоход хамгийн их хоцсон нь дотоодын үйлдвэрлэгчид бололтой. 50-аас 60 мянган төгрөгийн нэмэгдэлээр манай дотоодын үйлдвэрүүд ажиллаж байгаа байхгүй юу? Дотоодын үйлдвэрүүдийн тэр 50-60 мянган төгрөг гэдэг маань манай 10 мянган тонн ноолуураараа бодоход 500-600 тэрбум төгрөг Монголд үлдэн гээд байгаа тэр. Энэ бүх энэ нэмэн өртөг Монголдо цалин хөлс татвар болж үлдэх гээд байгаа. Тэгээд үндэсний үйлдвэрлэлүүд нь чадах чинь. Ийм үндэсний үйлдвэрлэлтэй болсноор ноолуурын үнийг энэ хямралын үед бид нар маш бага унгааж 10% дотор унгааж барьж авч чадчих байна. Үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжиж улсаас өчнөө мөнгө төгрөг өгч хөл дээр нь тогтоосон ч эргээд иргэд рүүгээ ус цацсан жишээг гурил үйлдвэрлэгчид харуулсан. Хэдийгээр нэмэн өртөг шингээгээд улсдаа хэдэн төгрөгч болов аваад үлдэхийг бүгд л дэмжих нь тодорхой. За гэхдээ хэдэн малынхаа ашиг шимээс өөр орлогогүй малчтаа бодохгүй бол хөдөөд хүн үлдэхгүй нэ. Засаг түр альва салбарыг хөгжүүлнэгээд заримыг нь хилээр гаргахыг хориглож цагдах нь ямар урхагтай нь өнөөдрийн ноолуурын нөхцөл байдал харуулж байна. Ийхүү малчтын бүтэн жилийнх нь гол орлого болсон ноолуурын ханш шал арчиж байна. Тогтмол цалингүй гар дээрээ бэлэн мөнгөгүй тэдэнд энэ нь хүнд цохилт болж байгаа нь мэдээж. Иймдээч өдөр хоногуудыг өрнөөс өрний хооронд өнгөрүүлэх болцоход байгаагч малчид учирлаж байлаа. За харин улсын хурлын түвшинд түүхийн эдийн уналт эдийн засгийн хүндрэлт давхцсан энэ цаг үед зээлийн хүүг бууруулах ажлыг эрчимжүүлнэ гэдгээ зарлаад байгаа. За ингэхдээ арилжааны банкуд дэрэгдээ банк бус санхүүгийн байгууллага байгуулж өндөр хүүтэй зээл олгож мөнгө хүлдэг байдлыг зогсооно гэсэн юм а. Иргэдийг өрийн дарамтанд оруулдаг схем бий болчиход байгааг улсын их хурлын дарга чуулганы эндэр дээрээс хэлсэн. За түүний тайлбарласнаар зарим банкуд дэрэгдээ банк бус санхүүгийн байгууллагатай олжээ. За тэр банк бус санхүүгийн байгууллагууд нь арилжааны банкнаас 20-24% хүүтэй зээл авч за түүнийгээ 34-ээс 50% хүүтэйгээр иргэдэд дамжуулан зээлдэг байна. За өгөөч зогсохгүй банк бус санхүүгийн байгууллагаас ламбардуудад их үүсвэр бий болгож өгөх замаар богино хугацаатай зээл олгодог байна. За энэ талаар арилжааны банкуудын төлөөллөөс тодруулахад банк ус санхүүгийн байгууллагад зээл олгохдоо тодорхой шаардлага шалгууруудыг тавьдаг учраас ийм асуудал гарах боломжгүй гэлээ. Манай банкны хувьд бол тодорхой хэмжээний банк усуудад бол зээл олгосон багц бол байгаа. Гэхдээ бид нар багц зээлүүд олгохдоо одоо нөхцөл тавьдаг. Тэр нөхцөл нь одоо хэрэглээний зээл гэхээс илүү жижиг дунд бизнес эрхлэгч рүү зээлийг олгох ёстой шүү гэдэг ийм нөхцөл шалгуурыг тавьж гад олгодог. За яагаад ингэдэггүй гэхээр магадгүй банкны харьцаа өрөнгө мөнгө урсгалын шаардлагыг хангадаггүй. Тэгсэн хэрнээ бизнесийн доктортой явж байгаа юм жижиг дунд бизнесийн боломжууд байгаа. Энэ бизнесийн боломжуудыг дэмжих санхүүгийн дэмжийг дээшлүүлэх зорилгоор банк усуудаар нөхцөлтэй зээл олгох тохиолдол байдаг. Хэдий арилжааны банкуд зээл олгохдоо шалгуур шаардлагуудаа тавиад явж байгаач за банк ус санхүүгийн байгууллагууд цаашаа хэр өндөр хүү тогтоож иргэдэд зээл өгөх нь өөрсдийнх нь мэдлийн асуудал юм. За үүнийг хязгаарлах эрх нь санхүүгийн зохицуулах хороонд байхгүй. За нэгэн банк ус санхүүгийн байгууллагуудад зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох боломжгүй учраас их үүсвэр дээр нь хязгаарлалт тогтоохоор шийджээ. За тодорхойлбол энэ сараас эхлэн арилжааны банкуд банк ус санхүүгийн байгууллагуудад зээл олгодог байдлыг хязгаарласан байна. 4 сарын 1-ээс банк санхүүгийн байгууллагууд дотоодын банкнаас зээл авах болцоог болцсон. Өөрөөр энийг одоо хязгаарлалцсан гэсэн. Хамгийн гол энэ бодлогын одоо үтсийн зорилго бол иргэдийг зээлийн өрийн дарамтанд оруулах. Ялангуяа хэрэглээний зээлийг
өрийн дарамтанд оруулахгүй байх, багасгах ийм зорилготой. Санхүүгийн зохицуулахаар 2024 онд бол энэ банк санхүүгийн байгууллагуудын хувь нийлүүлсэн өрнө төлбөрийн чадварыг сайжруулах юм шийдвэрүүд гаргагдсан байгаа. Өөрөөр хэлбэл өөрийн хөрөнгөний нэмэх шийдвэрүүд гаргагдсан. Тэгэхээр өөрийн хөрөнгөний тэр хэмжээгээр ингээд нэмэгдээд явбал их усүрийн одоо татах боломж нь тэр хэмжээгээр нэмэгдэнэ. Ийхүү банк ба санхүүгийн байгууллагууд дотоодын арилжааны банкудаас зээл авах боломж нь хаагдсан учраас гаднаас их усүр татах сонголт өгдөж байна. Зээлийн хүртээмж бол одоо буурах хандлагатай болж байна. Энийг эргээгээд нэмэгдүүлэхийн тулд одоо олон улсаас бол санхүүжилт татах одоо шаардлага, хэрэгцээ шаардлагууд үүсэж байна. Энэ дээр одоо зохицуулагч байгууллагууд, бодлого хэрэгжүүлэгч байгууллагууд бол одоо дэмжлэг туслалцаа үзүүлж нөхцөлийг нь одоо эрэг таатай болгох одоо шаардлага үүсэж байна гэж харж байна. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа 500 гаруй банкус санхүүгийн байгууллагууд бүгдээрээ гаднаас их усүр татаж чадна гэдэг хэрэгэлзээтэй. Инженеэр банкус санхүүгийн байгууллагуудын зээл олголтч дагаад буурах эрсдэл байгааг хэлж байлаа. Мөнгөний одлогын хүү чангарч үр орлогын харьцаа нэмэгдсэн, банкуудын зээлийн олдоц муудаж эхэлсэн энэ үед банкус санхүүгийн байгууллагуудын зээлийн олголтч буурах тал байгааг үгүйсэхгүй юм. Бизнес эрхлэгчдийн эсэргүүцэлтэд нүүр тулж төр хугацаанд хойшлуулад байсан Евразийн эдийн засгийн холбоотой байгууллага төр хэлэлцээр энэ удаач мөн хойшллоо. За тодорхойлбол эх 5 дугаар сард Москва хотноо энэ хэлэлцээрийг байгуулж гарын үсэг зурхаар тохиролцсон талаар засгийн газраас мэдээлж байсан. За тэгвэл өнөөдөр энэ хэлэлцээрийг зөвшөлдсөх асуудлыг улсын хурлын төсвийн байнгын хороо төр хойшлууллаа. За ингэхдээ төр хойшлуулах саналыг гаргасан хүн нь засгийн газрын гишүүн эрчим хүчний сайд Чойжил Сүрэн байсан нь анхаарал татлаа. Хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд багтаж байсан улс орнууд голдуу хамтран байгуулсан энэ холбоотой төр хэлэлцээр байгуулах асуудлыг Оросын талын шахаа гэж гишүүд хардаж байгаа. Гэтэл манай улс өөрөө эхэлж энэ саналыг тавьсан болж таарав. Тодорхойлбол олон жилийн турш Оросын холбооны улс манай улсад 50, 60, 70% гэх мэт өндөр татвар ногдуулж үндсэндээ импортын хоригт байлгасаар өдийг хүрсэн. Энэ байдлыг арилгаж харилцан бараа бүтээгдэхүүнээ бага татвартайгаар импортлоё гэдэг саналыг манай улсаас удаа дараа тавьж байжээ. Хариуд нь Оросын холбооны улсын зүгээс Евразийн эдийн засгийн холбоотой төр хэлэлцээр байгуулж 300 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын татварыг тэглэх саналыг тавьсан байна. Оросын холбооны улсын зүгээс бол манайхаа гишүүнээр эсгэж ерөөсөө шахаагүй, хязгаарч тэгж хэлж байгаагүй. Танад бол ажиглагч байж болох юм аа. Эсвэл чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулъя гэдэг ийм саналыг бол хэлж ирсэн. Энэ төр хэлэлцээрийг байгуулаа 3 жилийн дараагаар бид нэр эндээс гарч болно. Эсвэл одоо бид нэр цаашаа хэлэлцээг үргэлжлүүлж болно. Энэ дээр одоо энэ төр хэлэлцээрийг байгуулчаад дараа нь энийг одоо заавал эсэх ёстой ч юм уу гарна гэсэн горж орж болно гэсэн ийм одоо хатуу залтууд бол байхгүй. Хятад төртөл энэ олон улсын том гэрээнд орохдоо маш их болгоомжилж байгаа. Дотоодынхаа хүчин чадлуудыг нэмэгдүүлж байгаа. Тэгээд дэмжлэг үзүүлж байгаад экспортынхаа том гэрээнүүдийг энэ худалдааныхаа том гэрээнүүдийг хийдэг. Манай улсын хувьд бол биднэрт ийм үйлдвэрлэлийн хүчин чадлууд үнэхээр хүнд харагдаж байна. За Булган туяа дарга өнөөдөр эсрэг байр суурьтай байгаа нь бол өөрөө улс төр байна л гэж би харж байна. Тийм учраас бол та бүхэн хаалттайгаар асуудлаа яриа шийдвэр гаргах хэрэгтэй. Яагаад би Булган туяа гишүүнийг өнөөдөр ингэж байр суурь 180 градус эргэж байгааг бол улс төр гэж харахаас өөр арга алга л да. Засгийн газрын гишүүн байхад тань энэ асуудлыг хэлсэн тийм ээ. Тэгээд тэр үед бол та бол дэмжсэн байр суурьтай байсан байх. Яг өнөөдөр Даваа сүрэн дарга тим өгөө гэдэг шийдвэр гаргаад яах вэ? Энэ бас улс орны амьдралтай холбоотой байгаа учраас хойшлуулахын гормын санал гаргаж байгаа. Гишүүд байр суурь нэгтгэх, олон нийт судалгаагаа нэгтгэе. Чойжил Сүрэн гишүүний гаргасан гормын саналаар энэхүү асуудлыг хойшлуулъя гэсэн гормын саналаар санал хураалт явуулъя. За ингээд 19 гишүүнээс 10 гишүүн дэмжиж 52.6%-аар уг асуудлыг хойшлууллаа. Ийхүү төр хэлэлцээрийг байгуулахыг төсвийн байнгын хороонд хариалагддаг зарим гишүүд эсэргүүцэж энэ ажлыг хариуцаж байгаа ганц төмөр сайдтай баггүй маргаан өрнүүлв. Бүр сүүлдээ энэ төр хэлэлцээрийг байгуулахгүй бол манайх өөрсдөө эхэлж гуйчгаад буцаад боллоо гэж яриул онгоонд орно гэсэн утгатай зүйлийг ганц төмөр сайдал ярьж гишүүд рүү уурлаж нэг, учирлаж нэг үзлээ. Гэсэн ч гишүүд зөвшөлдсөх асуудлыг төр хойшлуулахаар санал нэгдсэн юм а.
Мөн өнөөдрийн төсвийн байнгын хорооны хурлаар Улсын холбооны улстай холбоотой бас нэг асуудлыг хэлсэн нь Монгол улсад агаарын хөлгийн түлш нийлүүлэх тухай хоёр улсын засгийн газар хоорондын хэлэлцээр байлаа. За энэ хэлэлцээр нь мөн л манай улсад ашиггүй гэж зарим улсын хурлын гишүүд шүүмжилж байлаа. Ялангуяа Улсын холбооны улстай хамтарсан компани байгуулж 20 жил түлш нийлүүлэх гэрээ байгуулах гэж байгаа нь буруу гэсэн юм а. Хэрвээ энэ хэлэлцээрийг хийчихвэл удаан хугацаанд гатсан газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд орох үед үр ашгийг нь үзэж чадалгүй, бүтээгдэхүүн нь үнгүй дэх эрсдэлтэй гэлээ. Улсаас 20 жил түлш нийлүүлэх талаар энэ хэлэлцээрт тусгажээ. Гэтэл манай улсын газрын тос боловсруулах үйлдвэр 2-3 жилийн дараа гэхэд ашигтад орно. Ингэснээр газрын тосны үйлдвэрийн бүтээгдэхүүн үнгүйдэх бодит эрсдэл бий гэдгийг гишүүд сануулж байлаа. Өөрийн дотоодын үйлдвэр маань одоо ойрын нэг эдэн жилдээ нэг ашиглалтанд орчих юм бэл. Тэгээд тэрний бүтээгдэхүүний нийлүүлэлтийг тодорхой яг оруулчаач л гэж гişүүд хэлээд байна л т. Тэгэхгүй бол бид нар ингээд бүрэн хараат болоод өөрийнхөө юм ширгэлж чадахгүй байдал руу орчих үедээ гэдэг саналыг хэлээд байгаа. Би тийм өөрөөр хэлөөрөө туансаа да. Засгийн газар хоорондын хэлцээрийн 4-ийн 3 дээр хамтарсан компанид агаарын хөлгийн түлш нийлүүлэх ажлыг Оросын талын итгэмжлэгдсэн байгууллага хэрэгжүүлнэ гэлцсэн. Энэ хэлцээрийг 20 жил тогтвортой мөрднө гэд 12 дугаар зүйл дээр хэлсэн. Гэхдээ тэгээ одоо эн чинь бид яах вэ? Орос нефтэд өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг өгж байж буцаагаад энэ өөрийнхөө агаарын хөлгийн түлш рүү татчих явах юм хайший. Энэ хэлцээр сойрхон батлагдсны дараа Роснефть арай компанитай Эрчсол компани хэлцээрт ороод дахиж гэрээ байгуулна. Энэ гэрээн дотроо яг таны Бочрал гишүүний хэлсэнтэй холбоотой асуудлыг бас нэлээд одоо нарийн тусгаж өгнө. Наадах чинь ингээд зурагдаад ингээд батлагчаар дараагийн гэрээнд чинь өөрсдөр ийм асуудал орж чадахгүй болчихгүй гэж болгоомжлоод байна шүү дээ. Тэгэхээр одоогийнхээ гэрээн дээр наадахаа нээлттэй болгож авахгүй болвол дараагийн гэрээ гэдэг юм байхгүй шүү дээ. Манай улсын агаарын түлшний хэрэглээ сүүлийн хэдхэн жилийн дотор 3 дахин нэмэгдсэн байна. 2021 онд 21 мянган тонн түлш хэрэглэж байсан бол өнөөдөр 70 мянган тонн түлш хэрэглэж байна. Энэ утгаараа Роснефть компани 40%-тай, Монголын талын 60%-тай Эрчс Ойл төрийн өмчийн агаарын түлш оруулж ирээд цэнгэлдэг компани доор хамтарсан компани байгуулах асуудал яригдж байгаа юм байна. Монголын талын 60% оролцоотой компани учраас дийлэх шийдвэр манай талын саналаар шийдэгдэнэ гэдгийг хэлж байсан юм а. Өргөлжилж байна. За эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дундах эрэгтэгч байдал санхүүгийн зах зээл дээр алсарсаар байна. Ердөө нэг л жишээ татахад эмэгтэй удирдлагатай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид өнөөдөр дунджаар 66.4 сая төгрөгийн зээл авч чадж байна. Энэ нь эрэгтэй удирдлагатай аж ахуйн нээжээс даруй 45.6%-аар бага хэмжээ юм байна. Үгээрч зогсохгүй олдсон зээлийн хүн эрэгтэйчүүдийнхээс 1.8 функтээр өндөр байгааг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн банкны зээлийн харьцуулалтанд дурджээ. За энэ тэгш бус байдлыг арилгах зорилготой хөтөлбөрийн нээлт өнөөдөр боллоо. Татварын дарамт хүний нөөцийн дутагдalгээд бизнес эрхлэгчдэд тулгамдж байгаа олон асуудлууд донд эмэгтэй бизнес эрхлэгчдийн санхүүгийн эрхийг хангах, эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх нь хамгийн чухал байгааг тэдний төлөөлөл хэлж байсан юм а. Эрхтэйчүүд мэдээж одоо магадгүй одоо нөгөө лобби янз бүрийн одоо нөгөө Монгол улс байгаа шүү дээ. Яг бодит байдаг юм бид нар ч оролцсон гэж баг байхгүй учраас шударгаар гэх юм уу. Тэгэл банкнаас зээл аваад банктайгаа харилцаагаа үүсгээл ингээл бизнесээ явуулж байна. Бидний ихэнхэнтэй гүйж очиж барилгын салбарт ер нь бол
үйлдвэрлэл эрхлэхгүй, бизнес эрхлэхгүй яг нэг үйлчлэгээний салбар, нөгөө хүүхд тасрах, нөгөө эмнэлэг шинээр байгуулах. Тийм учраас эмэгтэйчүүдийн бизнесийг дэмжинэ гэдэг бол нийгмийн асуудлыг тэр чигээрээ арилгахтаа энэ тэнцэх хэмжээний юм чухал асуудал. Олон улсын жишээг харах юм бол зөвхөн бизнес эрхлэгчийн эмэгтэйчүүдийн зээл биш те хөрөнгө оруулагчдыг бизнес эрхлэгчтэй ингээд хувьчилж уулзуулдаг ийм зээлийн төрлүүд байна. Гэх мэтлэнгийн судалгаа хийгээд тохиромжтой олон төрлөөрийг бизнес эрхлэгчийн эмэгтэйчүүдийг дэмжсэн төрлүүдийн зээлүүдийн нэмээч. Эмэгтэй бизнес эрхлэгчдэд тулгамдж байгаа асуудлуудыг шийдэхэд өнөөдөр нээлттэй хийж байгаа эмэгтэй бизнес эрхлэгчдийн санхүүгийн код хөтөлбөр чухал нөлөөтэй гэлээ. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд улсын хурал бодлогоор дэмжиж бусад шаардлагатай хууль тогтоомжид өөрчлөлт оруулна гэж улсын хурлын дарга ярьсан юм а. Монгол улс энэхүү бизнесийн салбар дахь эмэгтэйчүүд хөтөлбөрт нэгдснээр дараах үр дүн гарна гэдэг хэмээн төсөөлж байна. Үүнд нэгдүгээрт гендер цөөрөлдсөн өгөгдөл мэдээллийн сан бий болох санхүүгийн байгууллагууд хүүсээр ангилсан мэдээлэл цуглуулж эдгээр мэдээлэл суурилсан бодлого боловсруулах үндэс тавигдана. Хоёрдугаарт эмэгтэй бизнес эрхлэгчдийн өгөгдлийн систем зэрэг олон улсын аргачлалыг нутагшуулах. Үүгээр дамжуулан зохицуулагч байгууллагуудын баримт судалгаанд суурилсан бодлогын шийдвэр гаргах чадвархан сайжирна. Манай улс Төв Азийн бүс нутагт эмэгтэй бизнес эрхлэгчдийн санхүүгийн код хөтөлбөрт нэгдсэн анх дахь орнуудын нэг болж байгаа юм байна. За хамгийн гол нь хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд улсын хурал, засгийн газар, санхүүгийн зохицуулах хороо, арилжааны банкуд, банк ус санхүүгийн байгууллагууд гээд олон талуудын санаачлага, эдвэх оролцоо чухал болохыг оролцогчид онцолж байсан юм а. Улаанбаатар хотод 10-аас дээш жил барилгын үйл ажиллагаанд зарцсан 108 барилга байгаагийн ихэнх нь эрүүл мэнд боловсролын салбарын барилгууд байгаа юм а. Шалтгаан нь санхүүжилтийн дутагдал, зураг төслийн алдаа, засгийн газрыг тогтворгүй байдал гэлээ. За мөн эдгээр олон жил үйл ажиллагаанд зогссон барилгуудаас 17 барилгын ажлыг улсаас энэ жил эхлүүлсэн байна. Монгол улсад барилгын салбар нь авилгын өндөр эрсдэлтэй, стандартын зөрчилтэй байсаар байна гэж тус салбарын төлөөллүүд ярьлаа. Энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд хууль эрх зүйн орчныг сайжруулах, мөн авилгатай тэмцэх үйл ажиллагааг эрчимжүүлэх шаардлагатай байгааг хэлж байлаа. Жишээ нь барилга байгууламжийг ашиглалтад хүлээж авахад улсын комиссийн ажилчид барилгын компаниудаас 30 сая төгрөгийн ахвал авдаг гэлээ. Үе шат болгондоо бид нар дуудаж үзүүлдэг. 47 барилга хөтөлбөрч зөвшөөрөл авалгүйгээр барилгын амьдлал эхэлсэн. За сая салбарын улсын ерхий байцаагч хэлж байна. Өнгөрсөн жилүүдэд 3800 барилга зөрчилтэй байсан. Тэгвэл зөрчилтэй байсан бол энэ зөрчилтэй барилгуудын хэдийн нураасан бэ? Хууль тогтсон зөрчсөн бол энэ барилгыг өөр үдэж авахгүй байх ёстой. Эргээгээд барилгын салбар дээр ямар асуудал гардаг вэ гэхээр хэд хэдэн хууль тогтсон зөрчсөн. Угаасаа энэ барилгыг улсын комисс үдэж авах боломжгүй. Төвийн шугам болон энэ дэд бүтцийн хангамж өгөх боломжгүй энэ барилгуудыг дэмжихгүй байх чиглэлийн ажлуудыг төрийн байгууллагуудаас хийх ёстой. Хэд хэдэн барилгууд төр гэтэл эргээгээд тодорхой хугацааны дараа тухайн барилгыг одоо жишээл улсын комисс ямар нэгэн байдлаар хүлээгээд авдаг ч гэдэг. Энэ байдал нь болохоор барилгын одоо жишээл үйл ажиллагаа явуулдаг орон сууц гэдэг бүхэл төрлийн барилгын компаниуд хөгжүүлж байгаа хэлбэр гэж бид зөв үзэж байгаа. Харин нөгөө талд төрийн байгууллагуудын зүгээс барилгын чанарын стандарт, норм дүрмийн хэрэгжилт хангалтгүй байгааг хэлж байна. Нийслэлийн хэмжээнд 2023 оны байдлаар 944 барилга газар хөдлөлтөд тесвэрлэх чадрын үнэлгээнд хамрагдсанаас 543 барилга газар хөдлөлтөд тесвэргүй гэсэн дүгнэлт гарчээ. За энэ тоо одоо нэмэгцээр байгаа гэж хот төлөвлөлтийн газар болон нийслэлийн хяналт шалгалтын газрын их сурвалжууд хэлж байлаа. Улсын комисс хүлээж авах холбоотой асуулт эрсдэлтэй байгууллага. Тэр талаар энэ эрсдэл, энэ давхардал, энэ хөл суртал, энэ хүлээж авж байгаа энэ байгууллагуудыг цаашид яах вэ гэдэг энэ талаар бодлогоо гаргах гэж бид нар өнөөдөр хилцүүл хийж байна. Авилга албан тушаалын гэмтрийн асуудал бол одоо байгаа. Энэ чиглэлээр бид нар цаашид энэ асуудал яаж байхгүй болох вэ гэдгийг авилгатай тэмцэх газартай өнөөдөр нэг хилцүүл хамтан зохион байгуулж байна. Улсын байцаагчдын ажиллах энэ эрх хэмжээ энэ одоо чиг үүргүүдийг тодорхой болгосон хуулиудыг батлах шаардлагатай. Нөгөөтэйгөр энэ барилгын ажлыг гүйцэтгэгч, барилга захиалагч, энэ барилгын зураг төсөл зохиогч чинь бол барилгын ажлын явцад бүрэн дүүрэн дуустал
хяналтаа тавих хэрэгтэй байхгүй юу? Энэ чиглэлээр зохиогч эдний чиглэлийн одоо эрх чиглэлүүдийг тодорхой болгож ялангуяа хариуцлагын тогтолцоог өндөржүүлэх шаардлагатай байна гэж байна. Батлагдсан зураг маань амьдрал дээр яг одоо хэрэгжээд байна уу гэхээр энэ дээр бас алдагдах тохиолдол зөөнгүй байгаа. Тэр энэ дээр бол манай нийслэлийн хяналт шалгалтын газар бас орж ажилладаг хот байгууллагын стартын газар маань ажиллаж байна. За энэ дээр өнөөдрийн хилцүүлгийн яг 3 дугаар салбар уралдаан дээр оролцож байгаа улсын комиссийн асуудал бол хамгийн чухал. Монгол улсад барилгын 642 стандарт байгаагаас 2024 оны судалгааны дүнд 26%-ийг нь буюу 167 стандартыг үргэлжлүүлэн бүрдэх боломжтой байна. Харин бусдыг нь шинжлэх эсвэл хүчингүй болгох шаардлагатай байгааг хэлсэн юм ба. Мөн 2023 оны судалгаанд нийслэлийн хэмжээнд иргэдийн амьдрах орчны аюулгүй байдал алдагдсан 4700 орчим байршил байгаагаас нийтийн эзэмшлийн зам талбай, орц гарц хүүхдийн тоглоомын талбай, цөөхөн эзэмшил газар зэрэг байршлууд давмгаалж байгааг дурджээ. Барилга нэмэгдэхийн хэрээр энэ асуудалж томорно. Иймээс барилгын стандартын шинжилэл хэрэгжилтийг сайжруулах, олон улсын жишгт нийцүүлэх, хяналтын тогтолцоог боловсронгүй болгох шаардлагатай гэдэгт бүгд санал нэгдэж байгаа юм а. Өргөжлж байна. За Худалдаа хөгжлийн банк өнгөрсөн хугацаанд хоримтлалтай Монгол аянаараа дамжуулан 7 харилцагчид байр бэлэглэж 20 гаруй харилцагчаа гадаадад аялуулж нийт 2000 гаруй харилцагчаа урамшуулжээ. Харин өнөөдөр хоримтлалтай Монгол урамшуулалт хөтөлбөрийн 3 дугаар сарын азтай 50 харилцагч шагналаагаар давлаа. Харилцагчаар ороод нэг 2 жил хагас баг 3 жил болж байгаа юм. Өчигдөр над руу залгаад гарын бэлэг гавдвал гэсэн би наадстан басна мэдээчгүй сая ирээл мэтлээ. Аацтан бас үнэн байд юм байна. Би бол бүр итгэхгүйсэн. Өчигдөр манай над руу уцлаа би аацтан болсон байна. Одоо ингээд тэр Азийн шагнал очиод аваатгаа гэж ярьсан. Нийт одоо монголчуудаа уриалахад хуримттай энийг таахан одоо дэмжээч хуримтлал гэдэг чинь бол бас нэлээд хэрэгцээтэй байдаг. Мөн Худалдаа хөгжлийн банкны хуримтлалтай Монгол иргэнийг бий болгох зорилгын хүрээнд хэлбэр хуримтлал үйлчилгээнд энэ оны 4-р сарын 13-наас 5 сарын 13-ныг дуустал үрждэг сар урамшуулал руу 2 дахь сартаа зарлаад байна. Энэхүү урамшуулалт хамрагдахын тулд Худалдаа хөгжлийн банкны онлайн апп-ийнхаа хэлбэр хуримтлал зэсээс хариултаа хадгалын үйлчилгээг идэвхжүүлээд хангалттай юм. Энэ онд аяныхаа хүрээнд үрждэг сар хэмээх хөтөлбөрийг амжилттай зохион байгуулж байгаа. Энэхүү хөтөлбөрийн маань 2 дугаар үе эхэлсэн. 4 сарын 13-наас 5 сарын 13-ны хугацаанд Худалдаа хөгжлийн банкны хариултаа хадгалын хэмээх таны задгаан мөнгийг хадгалдаг үйлчилгээг та ашиглан 25 өдрийн хоримтлал нэмэгд хийж чадах юм бол банк танд 25 мөнгийг нэмж өгөх тийм урамшуулт хөтөлбөр байгаамаа. Тэгээ та бүхэн эдгээр урамшуулт хөтөлбөрүүдэд идэвхтэй хамрагдаарай гэж уриалж байна. Хэрвээ та Худалдаа хөгжлийн банкны харилцагч биш бол Худалдаа хөгжлийн банкны аппараа дамжуулан хэлбэрхэн бүртгүүлээд хадгаламжаа үүсгэж урамшуулалт хамрагдах боломжтой. Өмнө нь хариултаа хадгалын үйлчилгээнд бүртгэлтэй байсан бол бүртгүүлсэн дүнгээ урамшууллын хугацаанд нэмүүлээрэй. Тулааны спортод сонирхогчид наашаа анхаарлаа хандуулаарай. За NFC холбооноос 4 төрлөөр олон улсын тэмцээнийг энэ сарын 27-ны өдөр зохион байгуулах гэж байна. Тэмцээнд Таиланд, Узбекистан, Кыргызстан, Украин, Казахстан, Австрали улсаас тамирчид холимог тулаан, кикбокс, мутай гэх төрлүүдээр тулдах юм. Эдгээр төрлүүд нь манай улсад тулааны спортууд дундаа түлхүү хөгжиж байгаа гэж болно. NFC холбооноос тулааны тамирчдаа сонгохдоо оролцсон тэмцээний үр дүн, ранкийг нь харгалзан сонгосон гэлээ. Мөн тэмцээний хамгийн хүлээлттэй гол тулааныг холимог тулааны Монгол улсын тамирчин Нанди Эрдэнэ Таиландын тамирчинтай кикбоксийн төрлөөр хийгнэ. Манай энэ холбоо олон улсын холбоодуудтай гэрээ хийж гадаадд болдог том тэмцээнүүдийг Монгол улсдаа дэлхийн шилдэг тамирчдыг өрн авчруулж тоглуулж энэ тэмцээн зохион байгуулахаар онцлогтой. Интертайнмент
одоо мэрэгжлийн утга учир нь алдагдуулахгүй байсан шүү дээ. Энэ одоо хамгийн чухал учир нь энүүгээр юу нь одоо тамирчдын хэрэгтэй вэ гэхээр тамирчид маань өөрсдөө чансаа өндөр тамирчтай одоо тулдаад дэлхийд бас танигдаж дэлхий рүү гарах гэдэг бас зорилго тавьсан байгаа даа. Тулааны спортод бэртэл гэмтэл авах өндөр магадлалтай байдаг. Толгойн хэсэг буюу хөмсөг, уруул, хамар сэтрэг, тархины доргилд авах зэрэг нь энгийн бэртэлд ордог байна. Бэртлээс сэргийлэхийн тулд бэлтгэлээ сайн хангах хэрэгтэй гэж мэргэжлийн хүмүүс хэлдэг. Харин манай тамирчид бэлтгэлээ бүрэн хангасан гэлээ. Тэмцээн бол Монголдоос олон улсын тамирчдыг авчираад зохион байгуулагдж байгаа гэдэг үднээсээ маш ач холбогдол өгж бэлтгэл хийж байгаа. Би ч өөрөөс боксинг тамирчин ч гэлээ кикбоксер Азийн авраг, дэлхийн авраг, мэргэжлийн кикбоксер Азийн авраг болох төр надад бол нэг асуудал байхгүй л гэж бодож байна. Хинч байсан наалт тавьсаад бүгд уншаал гарна шүү дээ. Энэ мундаг аврагуудтайгаа яг нэг доор гадны тамирчтай нутагтай Монголтой тоглох гэж байгаа доо бүр сэтгэл маш өндөр байгаа. Тийм ч болох дээр бэлтгэлээ маш сайн хийсэн байгаа. Миний ард бол баг ажиллаж байгаа, бүтэн баг ажиллаж байгаа. Ганцхан миний хөдөлмөр биш. Тэгээд бэлтгэлийг бол үнэхээр чамба хийсэн, тактик сайн боловсруулсан. Одоо бэлтгэл бол 100% хангагдсан байгаа. Тэгээд одоо бол жиндээ орох үлдсэн байна. Тэгээд ерөн сэтгэл маш өндөр байгаа Монголтой тоглоно гэж. NFC холбоо нь анхныхаа Тулааны олон улсын тэмцээнийг зохион байгуулж байгаа нь энэ юм. Тулааны спортыг олон улсын түвшинд хүргэж, энтертайнмент тал руу хөгжүүлж, Монголынхаа тамирчдын ур чадварыг илүү таниулах зорилготой байгаагаа тэд хуваалцлаа. Үзэгчдээ Тэнгэр телевизийн 7 орон мэдээллийн хөтөлбөрийг үзлээ. Өргөжлүүлэн гадаад мэдээг ганц сарал танд хүргэх болно.